За, сайн байна уу? Сайн байна. За. Манай Трама олон ангит уран сайхны киноны уран бүтээлчдийн цоврал подкастын шинэ дугаар эхэлж байна. Тэгээ энэ шинэ дугаарт маань аддиктологи төвийн эмч Мөнхтуяа, шүүгчийн туслах Хишигжаргал оролцож байгаа. Тэгээ бид гурав болвол одоо архины донтолтын тухай ярилцах болно. Ингээд нэвтрүүлэг маань эхэлж байна. За, бидний хамгийн эхний ярилцах сэдэв болвол архинд одоо донтож эхэлсэн буюу архины хамааралтай болсон шинж тэмдгийн талаар бол бид нар хоорондоо ярилцах юм байна. За, тэгэхээр архи согтууруулах ундааны зүйл гэдэг маань бол химийн бодис хүний сэтгэцэд сонгомолоор очиж нөлөөлдөг. Энэ зүйлийг буруу хэтрүүлж хэрэглэх юм бол одоо өвчин эмгэг болдог байгаа. Тэгээ ер нь ингээд нийт хүн амыг бол хуваагаад үздэг л дээ, хэдэн бүлэг болгосон мэт. Өөрөөр хэлбэл огт хэрэглэдэггүй хүмүүс гэж байна. Энэ нийт хүн амынхаа бол бараг 70-аас 80% эзэлдэг. За, энд бол одоо өсвөр насных ч юм уу хүүхдүүд, эмэгтэйчүүд огт уудаггүй, би 80 хүртлээ 90 хүртлээ ууж үзээгүй хүмүүс гэж ярьдаг шүү дээ, ийм хүмүүс байгаа. Дараагийнх нь болохоор яг вөхөр архийг хэрэглэгчд гэж байгаа юм. Баяр ёслоор ч юм уу цохих нэг шалтгаанаар 1-3 хундаг уудаг. Гэхдээ өөрийнхөө хэмжээг мэддэг. За, хэн ч яаж шахаж байсан ч, хэн мушгиж байсан ч, элдэж хөөж байсан ч уудаггүй. Өөрийнхөө л хэмжээнд зогсчдаг. Дараагийн нэг хэсэг хүмүүс болохоор бол ингээд хэтрүүлэн хэрэглэгч гэж болж байгаа. Энийг болохоор бол нөгөө эрх зүйн хэм хэмжээндээ зөрчил үүсээд эхэлдэг. Маргааш нь одоо бие нэвгүүтээд ажлаа тасалдаг ч юм уу. За, ер нь тухайн үеийн байдлаас болоод янз бүрийн одоо хэрэг зөрчилд ордог. Зүгээр нэг хундаг ууснаас болоод жолооныхоо эрхийг хасуулж байгаа, янз бүрийн зүйл хийж байгаа тохиолдлууд байна шүү дээ. Энийг хэлж байгаа. Тэгээд хортой үр дагавар өгөхүйц хэрэглэгч гэж бас байна. За, энэ хүмүүс болохоор бол яг вэхээр өөрийнхөө эрүүл мэндийг бас тодорхой хэмжээнд хохироод, өөрөөр хэлбэл эмч таны элэг муу байна. Таны одоо олон удаагийн гэмтэл авсан, та олон удаагийн одоо юу гэдэг уналт тусдаг хүн шүү, архи согтууруулах ундааны зүйл хэрэглэхгүй шүү гэдэг заалттай боловч жирэмсэн хүн ч болов, тийм ээ. Энийг хэрэглээд хортой үр дагавар өгөхүйцээр хэрэглэдэг хүмүүс байна. Тэрнээс гарах архины шалтгаантай ургийн хам шинж хүртэл төрдөг. За, хамгийн одоо дараагийнх нь буюу ингээл аажмаар яваад байна те. Хэрвээ ингээл хэрэглээд хэтрүүлж хэрэглээд л байвал гэсэн үг байхгүй. Архины хамаарал буюу архины хамаарлын шалтгаант сэтгцийн болон зан үйлийн эмгэг гэж байгаа. Тэгэхээр хүний ганцхан биед биш, сэтгэцэд нөлөөлдөг байна, зан үйлд нөлөөлдөг байна гэсэн үг. Энэ эмгэг одоо нийт хүн амын 3%-ийг л эзэлдэг. За, ер нь судалгаагаар ингээд аваад үзэхээр бол манай Монгол улсын насанд хүрсэн хүмүүсийн 51.2% нь хэтрүүлэн хэрэглэгч. Тэгэхээр ямар нэгэн тохиолдолд эрх зүйн хэмжээний зөрчил үүсгэждэг байна гэсэн үг шүү дээ. Өөрөөс чинь нэг юм асууя л да. Архи бол одоо нийгмийн хэрэглээнд одоо нийтээр ингээд хүлээн зөвшөөрөгдсөн тодорхой юугаар ингээд түгээгдээд ингээд хүмүүсийн хооронд харилцааны хооронд одоо нэг зуршил муу эсвэл заншил юм шиг маягаар ингээд хэрэглэгддэг зүйл. Энэ одоо биднээс өмнө ч байсан. Одоо тэгэхэд яг өөрийн чинь хувьд хэрвээ ийм юм болвол хүний биед одоо архи дутагддаг юм уу? Спирт дутагддаг юм уу? Яг зөв. Энийг чинь нөгөө архи согтууруулах ундаа гэдээ явчихж байгаа байхгүй юу? Пивэнд дуртай хүнийг пивэнд донтох юм гэж байхгүй. Архинд л оруулна. Винонд дуртай хүнийг бас винонд донтох юм гэж байхгүй. Архинд л орно. Тэгэхээр хүний биед спиртийн дутагдалд орно гэж байдаггүй. Яагаад гэвэл бид бүхний бие организм идэж байгаа хоол унд бүх бодисын солилцооноос дотоод этанол буюу тэр хортой битсийг үүсгэдэг байхгүй юу? А яагаад хүмүүс маань ингээд спиртийн дутагдалд ордог гэсэн ам тэмцсэн яриа үүсгэж ийн вэхээр жишээлбэл ингэдэг штэ. Манай найз Дорж архи уухгүй байж байгаад л сарын дараа элгээрээ бөөлжөөл өнгөрцөн, элгийг хэд би харсан ч гэдэг юм уу те, спиртийн дутагдалд орсон хүн архинаас гарч болдгоо, гэнэт багаар гарахгүй бол гэнэт гарах юм бол одоо спиртийн дутагдалд ордог гэж ярьдаг байхгүй. Тэр нь юу гэхээр донтох эмгэгтэй хамааралтай хүмүүс нэг ийм хүрээгээ алдахгүй хүсдэг байхгүй юу. Мэдлэггүй, өөрөөр хэлбэл одоо эрүүл мэндийн боловсролгүй байна, мэдлэггүй байна. Тэр хүмүүс тийм хамаарал дунд өөрийгөө хөлөг. Чирж байгаа, энэ хүмүүсийн дунд тойрогт ороод ийнэ гэсэн үг байхгүй юу? Хүн хэлгээрээ бөөлжинэ гэж хэзээ ч байхгүй. Ходоодноос цус гараад ирэнгүүт ходоод нь өөрийн одоо хүчил байна. Маш одоо хүчтэй хүчил. Тэрнтэй нийлэхээрээ кофеин шиг өнгөтэй болдог. Тэгээ элэгний одоо хатууралтай ч юм уу, элэгний эмгэгтэй эцэг ээнэгшлээ алдсан шат гэж ярьдаг. Энэ шатанд байгаа хүн элэг өөрөө цус бүлэгнүүлэх үүрэгтэй байхгүй юу? Тэгтэл цус бүлэгнэлтийн үүргээ алдаад, бүр цус алдаад, ходоодноос цус алдаад бөөлжөөд гараад ирсний дараа нөгөө цус нь бүлэгнэж байгаа байхгүй юу? Хүний дотор байгаад бүлэгнүүлэх хэрэгтэй. Тэрийг харсан хүн элэг нь ингээд явж исэн, тэр саван дотор явж исэн гэж яриад байдаг. Тэгэхээр нэг ойлголт юу байх вэ гэхээр спиртийн дутагдалд орно гэж байдаггүй. Хоёр дахь ойлголт нь юу гэхээр архины хамаарлын шалтгаантай эмгэгтэй хүмүүс дандаа өөрийгөө үгүйсгэдэг, өөрийгөө хамгаалдаг, хэрэм тогтоочдөг, дандаа шинжлэх ухаанаар ч зөвтгөн нотолдог хүмүүс байна. Одоо улаан вино цус төлжүүлэх сайн, өндөгтэй пиво таргалуулдаг ч гэдэг юм уу, ийм зөвтгөн нотолдог аягүй олон төрлийн бүр хамгаалтын 38 хэрэгслүүр байна гэдэг байхгүй юу? Тэгээд нэг юм асуучих. Хамгийн гол нь бидний нөгөө нэг ярилцж байгаа сэдэв маань болохоор архины хамааралтай хүн, би болохоор одоо түрүүн ингээд өөрөөс ингээд нэмээд асуучлаа л да. Тий, орохгүй. Спиртийн дутагдалд бид нар ордоггүй юм байна тийм үү? Ордоггүй юм байна. А архи уухгүй байхад ч хүн бол байгаад байх юм. Зүв зүгээр биеийн ямар нэгэн эрүүл мэндийн өөрчлөлт байхгүй юм байна. Яг үнэн. За тэгвэл архийг хэрэглээд ямар хэмжээг одоо бид нар ингээд архины хамааралтай болчихжээ гэдэг юунд тогтоож одоо анагаахын шинжлэх ухаанаар яаж тогтоогоод байгаа юм? За тэгэхээр анагаахын шинжлэх ухаан энэ нөгөө сэтгцийн өвчин учраас сэтгцийн байдал дээр нь л тулгуурлаж тогтооно. А хүний биед ингээд ер нь элгэнд архийг задалдаг фермент гэж байдаг байхгүй юу? За Европ ах нарын яг хэмжээгээр ярих юм бол Европ ах нарт бол одоо нэг цагт 10 г архийг л хоргоожуулдаг. За Монгол хүн болохоор 2009 онд Нарантуяа доктор судалсан байгаа, 3.5 г архийг л задалдаг. Ер нь Азиуд их бага задалдаг. Тэрэн дээрээс Монгол хүн яг нь 3.5 г архийг л нэг цагт задалж хоргоожуулдаг байх нь. А тэгтээ хэтрүүлээд явцдаг. Өөрөөр хэлбэл ингэдэг байхгүй. Миний нэг амссан чинь миний дотор хүн халаад, нэг мэдсэн чинь тэдэн өдөр уусан, тэдэн жилийг ууцсан байлээ. Тэр ажлаа алдсан байлээ ч гэдэг юм уу. Ингээ сөрөг үр дагавар гараад ирж байна те. За эсвэл зарим нэгэн хүнд нь болохоор хар аяндаа харааны шүлс нь асгардаг. Жишээлбэл одоо ингээ шинэ жил төгсөж байгаа гэнгүүт одоо эмэгтэйчүүд бид нар галбираа бодож явах тэр хүн за би энэ шинэ жилийн юм хурдхан зохицуулах юмсан гэж санхүү бодоод тэгж явах орондоо тэрийг ч чадахгүй хар аяндаа шүлс нь асгараад шууд явдах нь шүү дээ, уудаг байх нь. Зарим нэг хэсэгт нь болохоор бүр хүчлэгдсэн дур хүслийн байдлаар яаж ч хорсон, яаж ч гэмт хэрэг хийгээд бай, яаж ч эрүүл мэндээ хохироогоод бай, зогсолтгүй уудаг. Одоо яг нь маш хүчтэй хүчлэгдсэн дур хүсэл. Энийг яг вэхээр хаана үүсэт ийм гэхээр хүний дур хүслийн цэг буюу бидний чинь хоол идэх, бэлгийн дур хүсэл, янз бүрийн одоо дур хүслийн цэг тархинд байдаг байхгүй юу? Тэр нервийн систем дээр таашаал авах хэсэг дээр эмгэг дур үүсчихэж байгаа юм. Архи уудаг. Архи л уумаар санагдаа. Архи уухгүй бол ажил нь бүтэхгүй, архи уухгүй бол одоо юу гэдэг нь дуу хуур орохгүй, бүжиг зүрх очиж зүрх сэтгэлээ одоо хөгжиж чадахгүй. Өөрийгөө захирч чадахаа больж чадахгүй. Ийм одоо эмгэг таашаал хамаарал үүсгэхийг сэтгцийн хамаарал гэж байгаа юм. Нөгөө талдаа бид нар нөгөө би хэмжээ ярьсан шүү дээ. Тийм хэмжээ байгаа тохиолдолд тэр хэмжээнээс ингээд жоохон хэтрээд ирэнгүүт PTD уурга тархи чинь одоо наад архиа ч гэдэг юм уу буцааж гарга бөөлж гэж ийм нэг хамгаалтын рефлекс байдаг байхгүй барьер. Архи гэдэг чинь тийм нарийн молекултай яг уурга тархи чинь өөхлөө гэдэг байхгүй. Тэрэнд ороод ирсэн ингээд би ороод ирлээ гээд мэдрэлийн эрхтэн систем нь чи наадахаа одоо буцааж гарга гэж бөөлждөг байхгүй. Энэ бөөлжилт бол хамгаалах рефлекс. Тэгтэл энэ хамгаалах рефлексийг давчдаг хүмүүс. Дахиад үргэлжлүүлээд уудаг болдог өвчин рүүгээ орчихно гэсэн үг байхгүй юу? Дахиад нэг хундагыг уух юм бол гайгүй болчихдог. Тэр рефлекс нь байгаа хүн бол өө би надад пиво зогтдоггүй, миний нүүр улайдаг, миний бие өвддөг, би тэгдэг, би уухгүй, миний энэ хэмжээ болсон гээд бариад шүү дээ. Тэгтэл тэрийг даваад одоо архи надад зогч эхэллээ гэж бодох мөчтөл яах нь вэ? Тэр архинд донтох эмгэг рүү орчихсон байдаг байна. А одоо ингээд ууж байгаа хүнийг хараад юм уу, архийг хараад арааны шүлс нь асгардаг юм уу, эсвэл одоо заавал архи ууж хүнтэй ярилцах гээд байдаг ч юм уу тий. Энэ бол ер нь бол нэлээн дуртай болсон үеийн. Шинж тэмдэг байгаад байгаа байхгүй. А тэгтэл зүгээр хүн нэг хоолой шингээх зарчмаар ч юм уу, эсвэл зүгээр ингээд байхад яг хүн ингээд нэг стресс тайлаад ч юм уу, нэг 100 г 50 г татах. Энэ бол одоо түрүүний өөрийн чинь ярьсан тэр нэг 3.5 мг юм уу, одоо ингээд задлах барих гэдэг чинь шүү дээ. Тэр хэмжээнээс хамаагүй даваа явчихж байгаа шүү дээ. Энэ хэмжээ тэгээд одоо ерөнхийдөө бол зохистой хэмжээ юу? Биш, зохисгүй. А энэ чиглэлийн одоо мэдлэгийг багасаа олж аваагүй. За, ер нь одоо хүн түнгний юу гэдэг шиг зөв буруу юу, энэ химийн бодис хэт дурлал юм эмгэг төрөгдөг юм байна. Хоол шиг эд биш гэдгийг ойлгоогүй хүмүүс гэнэт тийм одоо шатанд очиод ирээд эмгэг болж байна те. А энийг амсаар амсаар байгаад хэрэглээд ирэхээр нөгөө хил таваад явчихаар л донтох эмгэг болчихж байгаа байхгүй юу? Яагаад хүмүүс ингээд энэ миний 100 200 зөв зүгээр би тасардаггүй ч гэдэг юм уу, ийм байдал гаргаад ийн вэхээр дээрэс нь нөгөө энэ чинь зан үйлийн өвчин гэлээс зан төлөвийн. Тэгэхээр энэ хүн өөрийнхөө зөв үйлдлийг зөв болгох гэж нотолдог байхгүй юу? Тэр нь үгүйсгэл. Хүн болгон баяраар уудаг гэж гавтгайруулж байна те. Эсвэл чи ч уудаг, би ч уудаг гэж гавтгайруулж байна. Ингээл явчих юм бол яг хуу энэ тэр хүн хоёрын хооронд нөгөө өөрийгөө хамгаалсаар байгаад өвчин чулуунд явуулах. Гэхдээ яг хуу миний ойлгосноор болохоор зүгээр юм хүмүүс тэгдэг шүү дээ, хоол шингээлтэнд сайн гэдэг юм уу, өдөрт те хоолны дараа нэг хундагаа уудаг хүмүүс байдаг. Эсвэл wine ч юм уу. Яг энэ байдал нь яг донтолт мөн үү л гэж та. Би асуугаад байгаа юм. Тэр та болвол ингээд яхаараа ингээд нэлээн агсан түвшний шинж тэмдэг яриад байгаа байхгүй юу? Аа, таныхаар бол одоо 100 г юм уу, хоол шингээх маягаар 100 г wine, ер нь wine 150 граммаар норм гэж одоо энэ суудаг лонж монж юм уу, одоо энэ уушийн газар тогтоодог байхгүй. А 100 г 50 г гээд хатуу чанарын болоод ирнэ. Тэгээ энийг бол ингээд яхаар одоо энэ яг донтолтын шинж тэмдэг мөн үү гэж би танаас асуугаад байгаа. А хамгийн гол нь хүн амьдралдаа хэрэглэж яя гэж бодож л байгаа бол миний түрүүний хэлдэг шиг хэмжээтэй хэрэглэх ёстой, зорилготой хэрэглэх ёстой. Ам дамжсан ярианы бас нэг хэлбэр байхгүй юу? Хоол шингээдэг гэдэг бол цуу яриа, цуу үг. Тэгэхээр архины донтолтын энэ юуг бол би бол харахдаа болвол архи болвол ерөнхийдөө болвол юм багасаа эхэлдэг. Хэмжээгээ барих юм уу, эсвэл нэг 100 г юм уу, 50 г юм уу ингээ уугаад ингээд ингээ яваад, тэр нь яваандаа болвол яг уу 100 байсан бол 150 болоод, 150 байсан бол 200 болоод ингээд явдаг. А тэгэхээр ерөнхийдөө архи нь өөрөө мансууруулах, сэтгцэд ийм нөлөөлөх ийм бодис учраас минийхээр болвол хэрэглэж эхэлснээс авахуулаад ерөнхийдөө донтолтын харьяалалд ерөнхийдөө бага багаар ингээд орж эхэлж байгаа. Ер нь архийг ингээд одоо зарим хүн уугаад би ерөөсөө ууж чадахгүй юм билээ гэдэг, тэгээд ерөөсөө огт хэрэглэхээ больдог. А зарим хүн уугаад янз бүр болсон ирнэ. А ер нь ууж байхад бол аятайхан юм билээ ч юм уу, ингээд явж байгаа. Энэ нь өөрөө донтолтын хэлбэр юм байна гэж би бол ойлгодог. А тэгээд яг ууж идсэн үед би организм хүний организм янз янз учраас янз янзын шинж тэмдэг үзүүлдэг. Эхний хүрээнд бол архины шинж донтолтын шинж тэмдэг бол ахиад ууж ер нь бол би уугаад ирэвэл болох юм байна гэдгээс л эхэлдэг юм байна гэдгийг хэдүүлээ бол ерөнхийдөө ойлголоо. Тэгэхээр би одоо Ишигжаргалаас юу асуух гээд байгаа юм бэ гэхээр ингээд хэтрээд ирэхээр энэ ямар асуудал одоо хүмүүсийн хооронд үл ойлголцол, хараа хяналтгүй, ёс зүй давсан яриа, одоо халаад ирэхээр ирэнгүүт хэн хэлж чадахгүй байсан үгүүдээ хэлэх энэ байдлаас бол одоо нөгөө гэмт хэргийн шинжтэй эрээ цээргүй асуудлууд, харилцааны бүдүүлэг энэ ёс зүйн ийм асуудлууд гарч ирдэг. Энэ тал дээр бол одоо яг Ишигжаргалын хувьд бол одоо бидэнд ямар нэгэн байдлаар өөрийн зүгээс хариулаач. Ерөнхийдөө бол яг энэ төрлийн согтуурсан, мансуурсан асуудал дээр бол Монголд хамгийн дийлэнх хэрэг нь бол бусдын биед хөнгөн гэмтэл учруулах, аль эсвэл зөрчлийн шинжтэй гэр бүлийн хүчирхийлэл гэж байдаг. Одоо согтуурсан, мансуурсан хүмүүс мэдээж оройн гэртээ очино. Гэртээ ямар нэгэн асуудал үүсгэнэ. Ерөнхийдөө бол согтуурсан, мансуурсан хүн одоо өөрийнхөө ингээ ухамсарт байдлаа тий удирдах чадваргүй болж байгаа шүү дээ тодорхой хэмжээгээр. Тэрнээсээ болоод тий өөрийгөө бие хянах чадваргүй, тэгээд гэмт хэрэг зөрчлийн шинжтэй үйлдэл гаргаж ирдэг. Аа тэгээд маргааш нь бол зарим нэгэн сандгүй гэж ярьдаг л даа. Тэгээд сандгүй байлаа гээд ер нь бол зөрчлийн шинжтэй. Гэмт хэргээс те эсвэл эрүүгийн гэмт хэргээс мултруулах боломжгүй байдаг. Үйлдсэн л бол үйлдсэн. Тэгээд одоо Монголын түвшинд бол согтууруулах хэмжээний согтуурсан мансуурсан үед те гэмт хэрэг үйлдэж байгаа нөхцөл байдал бол аягүй элбэг байгаа. Одоо манай шүүхийн тухайд ч гэсэн те тодорхой нэг шүүгч дээр л гэхэд согтуурсан мансуурсан үедээ үйлдсэн гэмт хэрэг гээд байж байгаа жишээ нь хамгийн элбэг нь зөрчлийн шинжтэй гэмт хэрэг бас одоо залуучууд гэж ярьж байгаа штэ. Залуучууд хоорондоо ингэж ууд идээл те найзууд гээл уулзаа суугаараа зодоон цохион аягүй хийдэг. Үүнээс үүдэлтэйгээр Монголд бол 11-6 буюу бусдын биед хөнгөн гэмтэл учруулах, улмаар цаашлаад хүнд өвтөр тий хүнд гэмт хэргүүд аягүй их байгаа. А бас согтуугаар хүмүүс тээврийн хэрэгсэл аягүй их барьдаг. Тэгээд тийм тээврийн хэрэгсэл барьснаас үүдэлтэйгээр одоо эрхийн асуудал тий эхний хэмжээнд мэдээ зөрчлөөр явна. Давтан үйлдэх юм бол эрүүгийн гэмт хэргээр ордог ч юм уу тий. Ер нь бол согтуурсан мансуурсан үедээ ямар нэгэн үйлдэлтэй гэм буруутай үйлдэл гаргаж байгаа нь өөрөө тий буруу. Одоо энэ залуучууд эндээсээ тий жоохон ухаараасай, ойлгоосай гэж би ер нь хувьдаа боддог. Архинаас болсон гэмт хэрэг ер нь хэдэн хувьтай байдаг вэ? Одоо ер нь монголчуудын хувьд. За яг зүгээр монголчуудын хувьд гэж яг хэлэхээс илүү одоо би одоо өөрөө шүүхэд ажилладаг хүн шүү дээ. Шүүхэд гэх юм бол манай бол шүүхийн гэмт хэрэг юм бол би бол 50% эзэлнэ гэж бодож байгаа. 50%. Дийлэнх тий согтуурсан мансуурсан үед гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж чинь, бусдын биед гэмтэл учруулж чинь тий. Тийм. Зарим бас нэг иймэрхүү хэрэг байдаг шүү дээ. Ууцсан үедээ бусдын гэрээс хулгай явждаг. Тиймэрхүү тохиолдол бас байдаг. Зөвхөн хүнд гэхээс илүү тийм. За нэг зөв би нэг юм утгагүй гэмээр асуулт асууя л даа. Ер нь ингээд архи ингээд уусан үед тэр зарим хүний онгод ороод л. <laughs> Онгод ороод шүлэг дуу зохиогоод л. А ер нь би нэг 100 татчаад ер нь яахаар одоо яруу найраг майраг одоо ялангуяа одоо шүлэг дуу зохиодог улсууд бол одоо юм уу эсвэл уран бүтээлчид эдний хооронд эдгээр ингээл жоохон ингэж жагаад яахаар онгод бэлэг төрдөг гэсэн. Энийг та юу гэж боддог юм? Аа. Согтолт болохоор бол хэдий хэмжээний уусан бэ гэдгээс хамаарат хөнгөн зэргийн согтолтын үед сая ярьдаг эйфори буюу хөөрлийн шинж, үг яриа хурдсах, за дуулах, бүжиглэх, бүх юмыг чадна хийнэ гэж амлах, одоо зургаар бол сармагчингийн дүр гэдэг байхгүй юу? Тийм байдал үүсч болно. За нэмээд цаашаа уугаад байх юм бол нөгөө төв мэдрэлийн системд чинь үйлчлэхээр дунд зэргийн согтолт буюу саатлын байдалд ордог. Нөгөө үг мүг чинь одоо удаашраад нэг үгээ дахин дахин яриад зарим нь болохоор чи түрүүн тэд хэлсэн штэ гэж тоолчихсон ч байх жишээний юм уу. Шинэ үг сэтгэн бодож чадахгүй учраас байна байна бол бол энэ гэдэг үгийг хэлээд саатлын байдалд ороод бие авч явах байдал одоо удаашраад юм одоо гуйвдан авдаг ч юм уу тэнцвэрийн байдалд өөрчлөлт ордог. Аа тэгээд цаашаа ингээд явахаар хүнд зэрэг болно тий. Дараагийнх нь удаан хугацааны үйлчлэлийг нөгөө архинд донтох эмгэг буюу шаардалтын байдал гэж гаргаж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо үг яриа өөрчилнө л гэдэг чинь ер нь эрт дээр үе ч гэсэн энэ архийг анх үүсгэхэд нь алкоголь буюу талимаар архи гэдэг үгээр авч үзсэн. Өөрөөр хэлбэл нөгөө аливаа зүйлийг багасаа үйлдвэрлээд эсэхэд ингэж гаргаж авсан. Тэгээд талимаар арх. Тэгэхээр хүний яг оюун ухаан сэтгэн бодоход ингэж нөлөөлдөг. Хүний оюун ухаан сэтгэн бодох бол ялангуяа духны хэсэгт байдаг шийдвэр гаргах хэсэгт ингэж нөлөөлж байгаа учраас буруу шийдвэр гаргаад байгаа байхгүй. Тэгээ хөөрөлд оруулдаг. За буруу шийдвэр гэж хэллээ. За буруу шийдвэрүүд бол мэдээж 70 80% таа. 10 20% нь тэдний одоо тэр юу урлагийн бүтээл гаргах бүтээл ингээд гарцсан. Гараад тэр нь бүр ингээд сайн бүтээл гарцсан байж тээ. Та тэрийг юу гэж хэлэх юм? Тэр бол яг нөгөө хөөрлийн байдлын үед л тийм процессыг сохор азаар сайн бүтээл гарцсан гэж үзэх. Уран бүтээл одоо зохиол, зураг хоёр чинь юу ах вэ гэхээр хүний тархи оюун ухаанаар л бүтээгддэг байхгүй юу. Тэгэхээр яг ингээд бодоод үзэхээр архинд донтох эмгэгтэй зураачид ярьдаг. Би ерөөсөө ингээд согтсон үедээ эхэлж исэн юм харин эсрэгээрээ мартаад цаашаа яваад нэг мэдсэн чинь би өнөөдөр ажлын бүтээмжийг алдлаа. Тэр зурж исэн зургаа хойш нь тавьчихсан байна. Энэ аяа хойш нь тавьчихсан байна. Тэгээд юу үлддэг вэ гэхээр би гавьяат одоо тийм би ийм хийж чадсан гэдэг зүйл үлдээд идэг байхгүй юу. Тэгвэл яг согтуу бүтээлээ тойроод гаргачихж байгаа шүү дээ. Тэрний хувьд. Согтуу хүний хувьд тэр хөөрлийн процесс чинь хэдхэн минут цаг л үргэлжлэнэ шүү дээ. Тэр чинь жинхэнэ нийтээр ууж байгаа үед яг энэ бүтээлээ гаргачихсан хүнийг бол сонсоогүй амьдрал. За энэ тухай яриа. Энэ яг нөгөө бичигдээгүй хууль гэдгээр тэгээд үлдэх байх. За ер нь бол архи уусны сайн юм гэдэг бол ер нь бараг байхгүй. Энэтэй бол бүгд санал нэг байх. А зүгээр ерөнхийдөө бол иймэрхүү би танд нөгөө бичигдээгүй хууль гэдгээр хүмүүсийн дунд явдаг яриа хэлцүүдийг ингээд ерөнхийдөө. Асуугаад байгаа юм. Тэгээд энэ нь шинжлэх ухаанд юу тогтогдсон байдаг юм бэ гэдгийг танаас асуусан юм. Архины албадан эмчилгээ гээд одоо яг ингээ 30 хоногоор ч юм уу ингээ бариад аваад явдаг. За энд ингээд тухайн хүн очиод албадан эмчилгээгээр ороод тэнд байж саатуулагдаж байж байгаад гарч ирдэг. За мэдээж тодорхой хэмжээнд архи уугаагүй ингээд эрүүл саруул болгоо ингээд гарч ирлээ. Энэ нь тэгээд яг үр дүн яг байдаггүй. Одоо нэг тухайн хүнийг ер саатуулснаар гэж байгаа юм байна шүү дээ. Тухайн хүнийг саатуулснаар тухайн хүн архинаас одоо ингээд гардаггүй. Албадан эмчилгээ яг яаж хийгдгийг, ямар үр дүнтэй байдгийг, гарсны дараа яах, ахиад үргэлжлээд цаашаа хяналт мялалт юм уу одоо явагддаг юм уу? За нөгөө гэр бүлийн шинжтэй мэдээж дуудаж байгаа шүү дээ. Гэр бүлээс тухайн хүнийг саатууллаа. А үүн дээр бол зөрчлийн шинжтэй гэр бүлийн хүчирхийлэл гэж үзэн шалгадаг. Тэгээ шүүхээр оруулдаг. Мэдээж тэгэхдээ албадан сургалтанд хамруулах юм уу, баривчлах шийтгэл оногдуулдаг. А бусдаараа эсвэл хүндэтгэн үүсэх шалтгаантай байх юм бол торгох шийтгэл оногдуулдаг. Ер нь бол хуулийнхаа санкц тийм. Харин шүүхээс архины албадан эмчилгээнд явуул гэсэн ер нь шийдвэр гардаггүй л дээ. Зөрчлийн тухай хуулиндаа 5 4 дээр заасан байдаг. Гэр бүлийн шинжтэй хүчирхийллийн үед бол ерөнхийдөө бол торгуул хүндэтгэн үүсэх шалтгаантай бол торгуулна. А үгүй бол баривчлах эсвэл албадан сургалтанд хамруулдаг. А тухайн нөгөө албадан эмчилгээ гэдэг маань бол тусдаа л да яг шүүх дээр ирэхээс өмнө цагдаагийн байгууллага, эмнэлгийн байгууллагаараа дамжаад албадан эмчилгээнд явдаг юм байна лээ. Тодорхой албадан эмчилгээний газрууд бас байдаг юм билээ, тийш явдаг. Тэгээ шүүх дээр бол яг тухайн зөрчлийн шинжтэй тий үйлдэл байна уу? Гэмт хэргийн шинжтэй үйлдэл байна уу? Шалгагдаад цагдаа мөрдөгч дээр шалгагдаад үүний дараа шүүх дээр шийдвэрлэгддэг гэсэн. Монгол улсын хэмжээнд бол архи согтууруулах ундааны хяналтын тухай гэсэн хууль байгаа. За дээрэс нь албадан эрүүлжүүлэх тухай гэж хууль байгаа. Албадан эрүүлжүүлэх маань хоёр янзаар хэрвээ тухайн хүнд зан авир гаргаад агсан согтуу тавиад хутга шийдэн бариад байвал албадан эрүүлжүүл саатуулагддаг. А эрүүл мэндийн талынх нь нөгөө түрүүний хэлсэн шүү дээ, яралтай тусламж авах шаардлагатай бол эрүүл мэндийнхээ байгууллагуудаар зохих онцлогдоод тусламжуудаа аваад явдаг. Албадан эмчилгээ гэдэг бол архи мансуурах дант эмгэгтэй хүмүүсүүдийг албадан эмчлэх тухай гэж хууль байдаг. За энэ хууль нь болохоор бол өөрөө тухайн хорооны одоо ар гэр нь өөрөө хүсэж байгаа байхгүй юу? Энэ хүн одоо мөнгө төгрөгөө үрээд байна, ажилгүй байна, хулгай хийгээд байна, тавиад байна, ирэхгүй байна. Энэ хүн эмчилгээнд сайн дураар өөрөө очиж эмчлүүлэхгүй байна гээд өөрөөр хэлбэл нөгөө донгийн нөгөө хүчлэгдсэн хэцүү байдалд орчихсон, өөрийгөө эмчлүүлэх гэсэн бодолгүй болчихсон хүмүүс л байгаа байхгүй юу? Тэгэхээр ар гэр нь хүсэлт тавиад хорооныхоо цагдаад тэрний шийдвэр тэрний үндэслээд яг үхээр шүүхийн шийдвэр прокурор тогтоол гараад 2 сараас 2 жил хүртэл одоо албадан эмчлэх газар манай Монгол улсад л бараг байна. Тэр нь одоо цагаан өргөөд байна. Сайн дураараа гэдэг байгаа албадан эмчилгээ Санзаа тийшээ бас байдаг. Сайн дураараа гээд байгаа. За Төв аймгийн Майнтад байгаа ийм байгаа. Тэгэхээр тэнд очиод бол эмчилгээ бол үр дүн гэж асууж байна. Үр дүн бол ерөөсөө байхгүй. А энэ донтох эмгэгийн эмчилгээний үр дүн гэдэг чинь би хэлээ тухайн хүний сэтгэцэд өөрчлөлт ордог юм аа. Зан үйлд нь танин мэдэхүйд нь өөрчлөлт ордог юм аа. Ууртай болчдгийн, гомдомхой болчдгийн, өөрийгөө буруутгах юм. Би өнгөрсөн хүн, би дүүрсэн хүн гээд уйлаад унжаад ингээд яваад нь шүү дээ. Сэтгэл зүй мэдрэмжийн талаас нь өөрчлөлт орчдөг учраас тэрийг засах сайн дурын эмчилгээ хамгийн үр дүнтэй. Тэр битгий хэл олон улсад болохоор зан үйлийн сэтгэл заслын эмчилгээг бие махбодын эмчилнэ, оюун санаагийн эмчилнэ, сэтгэл санаагийн эмчилнэ, нийгмээрээ эмчилнэ гэдэг ийм цогц эмчилгээ явагддаг эмчилгээг олон янзаар яадаг. Манай Монгол улс 1994 онд оруулаад ирсэн. А энэ болохоор сэтгэл зүйн цогц эмчилгээг одоо багаараа үзүүлдэг үйлчилгээ байхгүй юу? Энэ их сайн үр дүнтэй байсан. За ер нь тэгээ бас архинд донтох эмгэгтэй хүн хэн ордог гэхээр сэтгэл зүйн нөлөө хүртэл байдаг байхгүй сангвиник ч юм уу флегматик тийм цайлган цагаан хүнд тусархуу хүмүүс илүү ордог, оюунлаг хүмүүс ордог. Би таван хэл мэднэ, би тэгнэ, би ингэнэ гэсэн оюунлаг хүмүүс их ордог учраас тэр хүмүүсүүдийн эмчилгээний нөгөө тархинд нь шүү дээ өөрийгөө хамгаалаад нь шүү дээ уух. Тэр хамгаалтын хэрмийг нь эхэлж тайлж хаяж байгаад бид хоёрын дунд ил нүүрээ гаргаж иж энэ үнэхээр өвчин болж энээс би бүх юмаа алдаж гин гэдгээ ойлго. Хайраа алдаж гин, итгэл хүчирлээ алдаж гин, үнэт зүйлээ алдаж гин гэдгийг ойлгодог юм сэтгэл заслын эмчилгээ 21 хоногоос 28 хоног явагддаг байхгүй юу? За манай аддиктологийн төв болохоор яг одоо сайн санаа, сайхан сэтгэл гээд 4C хөтөлбөрийг 28 хоногоор явуулж байгаа. 14 хоног нь одоо хэвтэж эмчлүүлээд явуулж байна. Та нар ингээд очиод үзэх юм бол хүмүүсээ явуулах юм бол үнэхээр сайн юм байна. Ингэж хийдэг лээ. Өмнө нь болохоор гिचнээ удаа албаданд явсан. Албаданаас гараад л буцдаг байхгүй юу? Хичнээн удаа одоо өвөрмөц эмчилгээ ч гэдэг юм, архи зохихгүй болгодог эмчилгээ хийлгэсэн эмээ хаяж байгаад л архиа уучдаг байхгүй юу? Тэгвэл энэ зан үйлийг засах когнитив behavior therapy гэж ярьдаг. Тэр зан үйлийн засах, танин мэдэхүйг засах энэ цогц эмчилгээг явуулахаар энэ сайн санаа, сайхан сэтгэл дөрвөн хөтөлбөрөөр хангалттай сайн явж байгаа. Тэрний үр дүнг бас бид нар хүмүүс гол нь газраа очдоггүй. Энэ чинь ганц хүний өвчин биш байхгүй юу? Гэр бүлийн өвчин. Ойрын 50 хүн, холын 150 хүн дагаж өвддөг. Дээрээс нь тэр ойрын хүмүүс яаж өвддөг вэ гэхээр дандаа адилхан үүсгэж өвддөг байхгүй юу? Манай хүн архичин биш, манай хүн ажлаа хийж гин, ажлаа хийгээл бушуухан мөнгө олоосаа гээл нэг архинаас болоод шартаж хэвтэх юм бол бушуухан шиг л одоо албан газар руу хагт авъя гээл тэрээ энийгээл ажлаасаа л алдчихвал энэ хүн бид нарыг тэжээхгүй болно гэж айгаад л тий. Энэ чинь үгүйсгэл хамгаалалт байгаа байхгүй. Тийм учраас гэр бүлийн хүртэл эмчилнэ, үр хүүхдийн хүртэл эмчилнэ, хүүхдүүд хүртэл айдастай, түгшүүртэй, бушуухан том болоод энэ аавын архийг уугаад өөрт нь энэ муухай байдлыг харуулах юмсан ч гэдэг юм уу ийм одоо буруу байдал үүссэн байдаг учраас энийг цогцоор нь эмчилдэг эмчилгээг бол сэтгэл заслын эмчилгээ гэдэг юм. Тэгээ манайх 94 оноос эхлээд хийж байна. Яг хуу бид нар ингээд одоо архинд донтох, архины дараа гарч байгаа үр дагавар, мөн эмчилгээний талаар нийгэмд одоо авч байгаа арга хэмжээний талаар ингээд бид нар ингээд ярьлаа. А гэхдээ энэ архины донтолтонд архинд ингээд хүн ингээд донтоод ингээд ордог юм байж. А тэгэхдээ одоо энээс сэргийлэх арга гэж одоо яг ямар арга хэмжээг авч байгаа вэ? Урьдчилан сэргийлэх гол бодлогыг дэлхийн нийтээр ер нь баримталдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч баримталдаг. Нэг архинд донтох өвчтөй хүнийг эмчилнэ гэвэл асар их цаг хугацаа ордог юм байна те. Үр дүн бараг гардаггүй юм байна. Тэгэхээр тэрийг өвчтөй болохоос өмнө одоо сэргийлэх, урьдчилан сэргийлэх сэтгэцийн эрүүл мэндийн боловсролыг олгох нь бол хамгийн чухал байгаа юм. Тэгээ тухайн хүндээ яах вэ гэхээр зөв бурууг ялгаж сурах ч гэдэг юм уу. Энэ боловсролууд чухал. А дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд бол бас юу байдгийг штэ. Зарчим байдгийн. Одоо архины хяналтын тухай хууль гэдэг шиг энийгээ яаж хэрэгжүүлэх вэ? Архины хяналтанд яаж тавих вэ? Одоо их хэмжээний одоо манай Монгол улс чинь өнөөдөр нэг хүнд 9.8 литр согтууруулах ундаа оногдоод байгаа байхгүй юу? Бохироор одоо архи пиво нь бүгдээр ороод гэсэн. Тэгэхээр тэр их ороод байгаа чинь яагаад үйлдвэрлэгдээд байна гэхээр энийг хэрэгэл гэж үйлдвэрлээд байна. Нэг гэснээ ус асгаад байна гэсэн үг тийм. Асгасан усаа арчаад байх юм уу? Эсвэл тэр асгаад байгаа их үйлдвэрлээд байгаа согтууруулах ундааг хэрэглэхгүй байх хэрэгтэй юм уу гэдэг дээр бодлого тавина гэдэг нь урьдчилан сэргийлэх бодлого байхгүй. Үгүй гэж хэлж сурах, найз нөхдөдөө би уудаггүй гэж хэлж сурах. За ер нь залуучууд бол бас их гоё болчихлоо шүү дээ. Заавал нөгөө уран бүтээлчид гээд онгодоо орно гэж уухаа больж гэж одоо архи одоо юу гэлээ хоолны дарвалга гэхээ больж зөв эрүүл мэндийн боловсролтой болчих юм бол энэ бүгдийг одоо яачих нь хэрвээ нэгэн талд донтох өвчтөй болчих юм бол өртөг зардал их болдог юм байна. Дээрэс нь огт хэрэглэдэггүй хүн болж иж хэвийн одоо амьдралдаа эргэж ордог байхгүй юу? Эрүүл мэндийн талаас бол хэллээ шүү дээ тий. Эрүүл мэндийн боловсрол хүний биед ямар байх вэ тий. Яавал их хэмжээгээр хэрэглэвэл донтолттой юм байна гэдгийг бол эмч хэлж байна. За хууль зүйн талаас бол мэдээж дүрэм хууль журмаараа ерөнхийдөө бол зохицуулалт хийж байгаа. Тэгээд залуучуудаа бол ер нь бол тий архи мансууруулах төрлийн бодисоос хол байгаасай л гэж хүсэж байна да. Хувь хүн өөрөө тий ухамсартай байгаач. Энэ архийг хэрэглэснээр тий хүнд ямар ингээд шинж тэмдэг илэрч байна, гэр бүл амьдралд ямар үр нөлөөтэй байна, тэрийг ойлгоосай тий өөрөө ухамсартай байгаасай гэж байг хүсдэг л тий. Заавал хүнийг нэг архины үнийг өсгөдөг ч юм уу тий эсвэл хууль дүрмээр чамайг тий хорин шийтгэнэ гэхээс илүү тэр хүн өөрөө л ухамсартай байгаасай гэж би ерөнхийдөө бол боддог л доо. За бид нар өнөөдөр бол архины донтолтын одоо хам шинжийн тухай ярьлаа. А тэгээд энэ тал дээр бол бид нар нийгэм дэх одоо урьдчилан сэргийлэх талаарх арга хэмжээ, мөн эмчилгээний арга хэмжээ, архийг яаж хэрэглэвэл болох, ямар хэмжээ тунтаа байвал яах вэ гэдэг тал дээр ингээд тал талаасаа бид нар ингээд ярьлаа. Энэ нэвтрүүлэгт маань бол одоо аддикологийн төвийн эмч Мөнхтуяа одоо шүүгчийн туслах Ишигжаргал ингээд бид гурав бол ингээд оролцож ярилцлаа. Ер нь муу зуршилгүй л амьдарцгаая. Юм багасаа эхэлдэг. Эхнээсээ сураагүй бол хожим хойноос сурахгүй. Тийм учраас гэр бүлийн хүмүүжил, суурь төлөвшилт, эцэг эх маш сайн анхаарлаа хандуулаасай, бие биенээ хайрлаж явах хэрэгтэй. Бидний дунд үнэхээр хайр ноёлж одоо ингээд байх юм бол одоо бидний амьдрал бол эрүүл саруул байх болно. Бүх юм хайраас үүдэлтэй. За ингээд манай Трама олон ангит уран сайхны кино маань Sky Media болон Go Plus-аар гарч эхэлж байгаа. Та бүхэн бол одоо Трама олон ангит уран сайхны киногоо хүлээн авч үзээрэй. Түнэр харанхуйд ганцаараа хаашаа ч юм алхахад л час улаан гэрэл ойртох тусам айж зугтсанаар санагддаг ч. Нэг л мэдэхэд шатаж улайссан поошигны дэргэд аль хэдийн ирчихсэн байдаг. Хэрвээ энэ хэрэг илэрчих юм бол чи бид хоёр лалуурч болж үлдэнэ шүү дээ. Та биеэ үнэлдэг байсныг нь мэдэх үү? Үгүй. Тэр амиа хорлож. Дэлбэрэлтийн шалтгаан нь ахуйн газ. Миний хэлэхийг анхааралтай сонсоорой. Бэлгийн харьцаанд орохдоо нэгэн ширхгийг буулгана шүү. Дахид миний хүүтэй холбоо тогтоох гэж оролдох юм бол ална шүү. Алуурч. Манай сэтгэл судлалын төвийг зорж ирсэн үү? Би бол донтогч. Та ямар төрлийн донтолттой вэ? Таны шинэ хүн миний ахыг алсан. Чи буруугүй. Тэр бол.